Зохиоч. Би юу юм? Би чи. Нэрвс яриад юм уу? Hi. Яасан жайл хоёр байна. Яг одоо болохоор UB Print-ээс зохион байгуулж байгаа хэн сайн мэдэх вэ гэдэг тэмцээн. Хоёрын хувьд бол тэмцээн байгаа. Видео багийнхны зүгээс бид хоёрт асуулт тавьж байгаа. Тэгээд бид хоёр хосууд ч гэлээ бас нэгэндээ нэг нэгнийхээ мэдэхгүй зүйлүүдийг одоо бас гаргаж ирнэ байх гэж бодож байна. За, эхэлцгээе. Хамгийн сайн хийж чаддаг хоол. За. Тэгээд хой таарсан байна. Таны аль хэсэг түүнд хамгийн их таалагддаг вэ? За. Оо. Зохиоч. Энэ нүдийг чараа да. Адилхан байна уу бид хоёр? Дуртай зайрмагны төрөл. За. За, 3 2 1 тэг бүн. За. Юу гэнэ тэр? А, йогурттай юм. Үгүй яа. Хамгийн ихээр айдаг зүйл. Оо, би чинь болчихлоо. 3 2 1. Оо. За, вэж. Би сая яг ингэж бичиж гэж бодож байгаа болцсон шүү За, намайг зөв бичсэн шүү дээ. Мм. дээ. Тийм шүү. За, дараагийн асуулт. Цамцны арзмай. Бүн. Чи ээл юм уу? Би том аим том цамц л өмсдөг гэсэн. Тэ би ээл гэлцсэн бас. Ээл гэвэл над. За. Анаа асуулт юу? Юуны орд вэ? Одоо. Оо, янз шүү дээ. Аа. Энэ дээр чамайг буулгах юм даа. За, болцсон шүү арай. Болсон уу? Болсон уу? Би юу юм? Би чи. Нэрвс яриад юм уу? 4 3 2 1. За, мөн байна, мөн байна. Гэхдээ бас салгамж шүү аа. Нэг аймар ор. Мартсан шүү. Тий, нэг аймар хэрэглээд байдаг болохоор. Дараах газруудаас хамгийн ихээр аялахыг хүсдэг газар аль нь вэ? Африк байна. Америк, Франц. Франц, Япон. За, энэ дөрвөөс нэг. За, 3 2 1. За. Энэ чинь аялаж үзэх Тийм, мэдээд байгаа байхгүй. Гэхдээ би яг аялвал Францаар явна гэдгийг нь бол мэдчихсэн. Гэхдээ төлөвлөгөөнийг болохоор Америк гэж бодчихлоо. За яг Чи одоо харин хоёулаа тэмцээн яваад идэв шүү дээ. Харин тийм байна, тийм байна. Ялахыг бодно шүү дээ. <laughs> Дараах зургуудаас хамгийн их тавгүй түлэх нь аль нь вэ? За. Наа чинь бол угаагаа цэвэрлээд болох байгаа байхгүй. Энэ бүр энийг одоо яалтай ч юм дээ. Дараахаас аль зурагтай дэвтэр нь таалагдах вэ? За. Болцсон. Минийхийг бас бичсэн юм. Тий. Оо, юм хурдан яа. Тэг. Таарч уу? Таарсан. За. А, энэний үгийг бас анзаарах юм бол их гоё байсан юм бэ. Гэхдээ яаж ч утсан юм хамгийн гоё юм. Зэрэг. Ой мамтай. Мамтай. Дараах хамттангуудаас аль нь таалагдах вэ? 4 3 2 1 1. За. Ее. За, ингээд Улаанбаатар принтийн хамт олондоо үнэхээр талархлаа. Баярлалаа. Тэгээд маш хөгжилтэй сонирхолтой цаг болж өнгөрлөө. Тэгээд хэн сайн мэдэх вэ тэмцээн. Ийхүү би яллаа. Нэгээр л ялсан шүү дээ. Хичээл зүтгэл гэдэг дэвтрийг бол юун дээр ашигласан чул ярьж лээ. Нийгмийн ухаан. Нийгмийн ухаан дээр ашиглах зүгээр юм билээ. Тэгээд Монгол хэлний энэ дээр хичээл гоё юм бэл. За, тэгээд удахгүй болох хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Hey! Аа.